Үзэгч дэмжигч та бүхнийхээ амар амгалан айлтгаж Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз LG-TV-рээ эхэлж байна. Өнөөдөр зуны ихэнх сарын шинийн 15 Бурхан багшийн их дүүчин өдөр тохиож байна. Энэ өдрийг Бурхан Буддагийн ихээс мэндэлсэн гэгэрлийн хутгийг олсон, нирван дөрвийг үзүүлсэн 3 үйл явдал давхцсан өдөр хэмээн хүндэтгэн үздэг. Дүүчин өдрийн гол утга нь энэрэнгүй сэтгэлийг үүсгэн, ээлдэг зөөлөн үг хэлцэх явдал юм. Буддын шашинтнууд олон зууны тэртээгээс их дүүчин өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг байсан бөгөөд 1950 онд Шри-Ланка зохиогдсон Дэлхийн буддистуудын холбооны анх дугаар чуулганаар зуны тэргүүн сарын шинийн 15-ыг Бурхан багшийн их дүүчин өдөр хэмээн албан ёсоор тодорхойлжээ. Монгол улс их дүүчин өдрийг энэ жилээс эхлэн нийтээр тэмдэглэх баярын өдөр болгон бүх нийтээр амрах болсон юм. Бурхан багш. Бурхан багшийн зүрхэн тарныг та өдөр бүр олон тоотой урин унших аваас хамаг амьтныг энэрэн нэгүсэх сэтгэл төрж зовлонгоос өтөр түргэн гэтэлгэн. Хорт муу сэтгэл ариусж хишиг уян заяа тэгширч насан хутаг батчин хүү хүсэгч байр хөвгүүн олж эд хүсэгч байр эд агуур солох зэрэг аливаа санал сэтсэн ажил үйлс ая зөндөө сэтгэлчлэн бүтнэ. Tayada Om Muni Muni Maha Munaye Sowa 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 Tayada Om Muni Muni Maha Munaye Sowa
Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Tayata Om Muni Muni Mahamunaye Sowa Одоо та бүхэндээ 20 дугаар зууны Монголын төр нийгэм, соёл гэгэрэл, шинжилгээ ухааны нэр зүтгэлтэн гоо зүй утга зохиолын судлаач доктор профессор Бүгд найрамдах Монгол ард улсын соёлын яамны 1-р орлогч сайдын үүрэг гүйцэтгэгч асан Сонмын Лувсанвандангийн амьдрал түүхийг өгүүлэх 60 баримтат киног үзүүлье. Монголын төр нийгмийн нэр зүтгэлтэн физикийн шинжилгээ ухааны доктор профессор Сонмын Лувсанвандангийн гэр музей өнөөдөр түүний сууж ирсэн Улаанбаатар хотын Баатар дүүргийн энэ одоо орон сууцны байранд нээж байна. 1962 онд Лувсанвандангаа зөвлөлт тусад нийгэм ухааны академи төгсөж ирээд 30 настай энэ байранд одоо орж ирсэн байна лээ. Ингээд 1992 он хүртэл 30 жилээр энд амьдарсан. Энэ хугацаанд бол одоо Лувсанвандагийн жинхэнэ одоо ажил мэргэжил, амьдрал, уран бүтээлийн одоо бүх одоо сэтгэлтийн жилүүд байсан гэж ингэж хэлж байна. Энд бол аав ээж хоёр маань насаараа энд амьдарч өнгөрөөсөн. Энэ байр бол 60-аад онд ашиглалтанд орсон ийм байр. За бид нар хүүхдүүд ч гэсэн одоо сургуульд орлоо. Сургууль 10 жилээ төгсөөд дээд сургуульд явтраа бол аав ээжтэйгээ энд хүүхд насаа өнгөрөөсөн.
Luvsanvandan S Absolute Pictures үзүүлж байна. Жаран 1973 он бүгд найрамдах Монгол ард улс Улаанбаатар хот. Байна уу? Лувсанвандан сонсож байна. Лувсанвандан чи тэр феодализмын үлдэгдэл нэг муу байшинг хамгаалдаг гэн тэрийг одоохон нураа хандад оржван Оросыг дэмждэг байсан. Тэр байшин Орос Монголын харилцаатай салшгүй холбоотой түүхийн дурсгал өөдөн татаж театрын музей болгох саналтай байна. Лувсанвандан зөв үг хэллээ. Тэр байшинг өөдөн тат. 2020 он Монгол улс Улаанбаатар хот. Аливаа цаг үед хүмүүс өөрсдийн түүхийг бүтээж тэдний дундаас эерэг хийгээд сөрөг баатрууд уулс мэд аван тодордог жамтай. Хүний нийгэм өнгө төрхөө хаврын цэцэг өвлийн цас шиг эрсдэс сольсоор урагшлна. Цаг хугацаа ухарна гэж үгүй ч бидэнд өнгөрсөн түүхээс авах сургамж тэнд тодорсон баатруудын тухай мэдэх боломж бий. Түүхийг ухаарч таниж мэднэ гэдэг нь цаг хугацааг ухраасантай агаар нэгэн билээ. Шин засгийн төрөмгийн бодлого ард түмний хилэнг бадрааж бослого буу шийдэмдээ тулсан тэртээ 16 дугаар жарны усан бичжил. 1932 он Баян-Хонгор аймаг Их богдын өвөр. Баян-Хонгор аймгийн Их богд сумын нутаг Их богд хэмээх хөглөгөр хайрхны өвөрт бодин хар ус гих газар ихийн хормойд нэгэн хүү дуу хадаа мэндэлсэн нь хожимын Монголд гэрэл гээгээ татуулах учиртай Лувсанвандан байлаа. Монгол орон өөрчлөгдөж байлаа. 20 дугаар зуун бол яаж багтсан юм гэж бодохоор их олон үйл явдалд авахдсан хурдтай ширүүн зуун байлаа. Дэлхий дахин их дайны хөлд нэрвэгцэн гасланд он жилүүд хэлмэгдлийн хар шуурга хот хөдөөгүй эсэгчж эрдэм мэдлэгтэй болгоныг бараг толгой дараалан хятсан тэр хэцүү он жилүүдэд шин цагийн эзэд цасан дороос нялх яргуу хинзлэх мэт өсөн бойжж байсан нь маргашгүй үнэн юм. Монголын нийгмийн энэ нэгзэгтэй үеийг нэг бол тас хар өнгөөр эсвэл цулгай цагаан өнгөөр зурж болохгүй нь мэдээж. Үнэт зүйлээ гээж үнэс нуран бужигнсан тэр тойрон дээр гэрэл гээгээ татуулсан шин цагийн эзэд ирж явлаа. Малчны хүү Лувсанвандан 1940 онд Богдын сумын 4 жилийн баг сургууль төгсөөд 7 жилийн дунд сургуульд элсэн суралцахаар анх удаа төрсөн нутгаасаа гарч явжээ. Сурах, сургах, санах, сэдэх, зэрэгцэн үргэлжлэх түүний амьдралын гараа инхүү эхэлж. Энэ яг нутаг энэ голын дагуу Монголын агуу суутнууд бас төрж мэндэлсэн иш Лувсанвандан гэж агуу том эрдэмтэн одоо сонгогдод орсон хөгжмийн зохиолч Гончиг Сумлаагаа Бэрваагаа гэх. Манай одоо энд төрж өсөж ном эрдэмтэд шамдаж багшийн сургууль за тэгээд улмаар Монгол Улсын их сургууль байгуулагдаад их сургуулийн анхны төгсөгчдийн нэг болж дамб даргын туслахаар ажлын гараагаа эхэлж яванда эрдмийн ажил хөөж соёлын яамд соёлын сайд хүртлээ дэвшиж одоо олон жил багшилж нэг хүний амьдралд үнэхээр яаж багтваа гэмээр тэр их амьдрал үүсийг бол туулсан байдаг. Баян зэргийн дунд сургуулийн 5 дугаар анги 45 онд би тэрнийг ангид байсан. Тэгээ суралгааруу сайн томоотой тийм хүүхэд байсан. Өөрснөө гişэлээ хийчихэл тэгэл гэртээ хараад нөгөө аав ээж ахыг гişмэгчтэй нөгөө бичиг үсэг заадаг. Лувсанвандан нөгөө энэ баян зэргийн сургуульд очоод 7 төгсөө тэгээд багшийн сургуульд хуваарлагдаж явсан юм хэлээ шүү дээ. 1948 он Улаанбаатар хот. Улмаар Улаанбаатар хотноо ирж багш нарыг бэлтгэх сургуулийн хэл утга зохиолын факультетэд орж суралцсан төгссөн байна.
1950 онд Монгол улсын их сургуулийн хэл утга зохиолын ангид элсэн оров. Лувсанвандангийн нэг онцлог бол хуучин үсгээр маш түргэн бичдэг. Багшийн хэлснийг бүр үг үсэхгүй бичиж чадна. Бид нар хоцорчод байдаг байхгүй юу шинэ үсгээр бичээд. Тэгэхэд Лувсанвандан бол хуучин үсгээр бичээд конспектээ бүрэн авдаг тийм сүрхий хүүхэд байсан. Тэгээд онц суралцсан. Шин тулгар хөгжиж буй Монгол оронд шинжлэх ухаанч эрдэм мэдлэгтэй залуус усагаар мэт дутагдж байлаа. Оюутан Лувсанвандан маш их хичээнгүй шаргуу сайн суралцсан нь тухайн үеийн нам засгийн анхаарлын гадна үлдсэнгүй. Намын төв хороонд ажиллах болсон түүнд албан тушаалын өндөрлөгт гарах өргөн шат өмнө нь байсан боловч Лувсанвандан өөрийн сонголтыг хийж эрдмийн мөр хөөж ард олноо гээгэрүүлэх ажилд хандсуй шамлан орлоо. Шудраг зантай дамб даргын туслахаар ажиллах үедээ Төв номын сангийн ховор чухал номуудыг захиалан авч унших боломж Лувсанванданд олджээ. Эрдэм судалгааны ажилд бие зориулахаар шийдсэн тэрээр 1962 онд Москвад нийгмийн ухааны институтэд суралцж дэд эрдэмтний зэрэг хамгааллаа. Төрсөн ухаан хүн чанараар хөгжин, бэлгийн оюун ном эрдмээр ундран. Санамын Лувсанвандан. Уран зохиолын сэдвийг сонгож авсан. Монголын уран зохиолын эерэг талын баатар. Энэ сэдвэр бол аспирантурт одоо сураад эрдмийн зэрэг хамгаалсан. За цэн төгшөлөл энэ бүтээлийн үнэлэхдээ Монголын уран зохиолын 40 гаруй жилийн үйл явцыг багцалж тоймлж үзсэн. Дээрээс нь Монголын уран зохиолын дүрийг шинжилэн үзсэн ийм одоо том бүтээл юм а гэж үнэлсэн байна. Монголын их утга зохиолын тухай 21 оноос 40 оны үеийн манай түүхэн том зохиолчдын одоо бүтээл нь болоод хүмүүсийн судалж тэр үеийн одоо ахмад зохиолчдын алдаа оноо 302-ыг ялгаж салгаж байр сууринд нь тавьж олон түмний хүртэл болгож зохиол бүтээлийн сурталчилсан ийм говьяатай хүн. 63 оны хавар төв харааны шийдвэрээр хүрээлэнгийн захирлаар Пүрвийн хорлоогойг эрдэмтэн нарийн бичгийн даргаар Сонмын Лувсанвандан шууд томилж хүрээлэнгийн одоо зохион байгуулалт, үйл ажиллагаа энд бол одоо зориуд бодлогоор ийм өөрчлөлт хийсэн байна. Дарга зэрэг байсан боловч бид нар бол бас явцын дунд хэн хэнийг ойлгоод сайхан нөхөрлөл, анд нөхдөй харьцаа бий болсон. Энэ үед манай хүрээлэнгээс болоод цэвлийн ногоон бат гэдэг одоо тийм алтартай батууд, Орсон Монгол толиуд гарсан. За Атлас янз бүрийн одоо маш том суурь судалгааны бүтээлүүд гарсан. Тэгэхээр энэ бол манай Лувсанвандангой одоо зохион байгуулах чадвар, ялангуяа эрдэмийн хамт олныг удирдах одоо туршлага маш өндөр байжээ гэдгийг одоо харуулж байна л да. Монгол орн шинчлэгдэж байлаа. Монгол орн шин соёл иргэншил рүү нүүж байлаа. Нутагтаан ирээд шинжлэх ухааны хэл зохиолын хүрээлэнгийн утга зохиолын дасгийн эрхлэгчээр ажиллах болсон нь Лувсанвандангийн бүтээн төрөх шин үсэг бичигт нэвтэрсэн ард түмнийг гэгэрүүлэх их ажлын гараа байлаа. Лувсанвандангийн гоо зүй, амьдрах урлагийн сайхнан зэрэг бүтээлүүд цувран гарсан нь ард түмнийг соёлын шин шатанд хүргэх хөтжийн үргийг гүйцэтгэж эхлэв. Лувсанвандангийн гоо зүй гэж улаан ном байдаг. Тэгээд тэндээс үлдсэн юм юу гэвэл зөв бодож, зөв сэтгэж, оюун санаагаар эрдэм мэдлэгээр одоо баян байвал одоо ямар ч байлгийг бүтээж болдог гэж. Бүтээхдээ хүн өөрийгөө бүтээх учиртай гэж. Өөрийгөө олох учиртай гэж. Энэ хүний 20 дугаар зууны Монголын оюун санааны сэргэн мандалд хийсэн хамгийн том зүйл бол гоо зүйн сургуч байгаа. Лувсанвандангой зохиосон гоо зүйн сургучгаар үнэндээ гоо зүй гэж юу юм бэ гэдгийг монголчууд таньж мэдж авсан. Энэ сургучгийг
одоо хэрнэ үн цэнтэй хэвээрэн байгаа ийм ном. Гоо зүй бол зөвхөн урлагийн тухай ярьдаг биш, хүн чанарын, мөн чанарын тухай ярьдаг том шинжлэх ухаан учраас энийг бид нэр арай ондоо утгаар нь харах хэрэгтэй юм байна. Одоо 60-аад онд Монголд соёлын довтлогоо гэж том үйл явцуулсан. Энэ довтлогооны одоо гоо сайхны нэг баримжаа нь бол Лувсанвандан бүтээлүүд бас байсан. Урлагийн гоо сайхнаас гадна ахуй амьдралын гоо сайхны олон одоо тайлбар бүтээлүүд байдаг. Дээр нь аж үйлдвэр, үйлдвэрлэлийн гоо зүй, ажиллах орчин гэдэг. Анх удаага Монгол хүн тийм ажлын говцс гэдэг юмтай болж эхэлсэн үе бол ийм. Үйлдвэрийн одоо суур машин дээр ажиллаж байгаа хүн одоо чигтэй урт форматай Монгол дайл тэгээ одоо хөвөрсөн дордон бүстэй байх нь бол наад зах нь аюулгүй ажиллагаанд их гарч. Эрдэмтэн зохиолч Цэндийн Дандин сүрэн бэлгүү номч Бямбын Эренчин нар Лувсанвандангийн багш гэж бодохоор түүний үзэл бодол, төлөвшил, зүг чигийг өнөө бид тунчиг амархан тааж чадна. Лувсанвандан шинээр бүтээн туйрахын зэрэгцээ хуучин өв соёлоо хайрлан хамгаалж явж чаддагч байж. Эрдэм нэг хүнд төрөөд нийт хүний болно. Авиас ганц хүнд заяагаад бүх ардын болно. Сономын Лувсанвандан. Тэр үндэсний хөгжмийн зэмсэг бололтой бүдүүн бүрээ яг ямар хэрэгтэй эд байна да? Лувсанвандан, чи тэр феодализмын бүдүүн бүрээг хас. Сайн байна уу Игор Масеев? Таныг концертод өргөх гэсэн юм. Тэгэлгүй яах вэ? Дуртаяа очиж үзье. Энэ нөгөө бүдүүн бүрээ шүү дээ. Сайд та надад дахин концерт үзүүлээгүй бол тэр сайхан бүрээ миний болгоомжгүй үгнээс болж танай үндэсний хөгжмөөс хасагдах шахаж. Уучлаарай. Би одоохон сэдэн бол даргад хэлж алдаагаа засах болно. Баярлалаа нөхөр Игор Масеев. Та Монголын үндэсний хөгжимд их тус боллоо. Ардын хөгжим бүрээтэйгээ үлдэх нь. Масеев хэлсэндээ хүрч мөнөх бүрээ ардын хөгжмөдөө үлдсэн юм. Хонгор нутгийн ах хөгжмийн нэрс зохиолч Бярва нүүдэл хэмээх зохиолдоо мөнөх их бүрээг багтаа гэгч нь оруулсан нь санамсаргүй хэрэг бишээ. Ардын язгуур урлагт тэр үед феодалын гих зохиогүй малгай хүчээр өмсгөж, ад үзэж, мартахын таягдан хаяхан ёроолгүй ангал руу доош урсгахыг санаархаж байлаа. Уламжлалгүй шинчлэл, хит туйлшрлын эсрэг тэрээр арга ухаанаа уралдуулж байлаа. Хэрвзээ тэр үед соёлын яамны сайдын үүргийг Лувсанвандан гүйцэтгэж байгаагүй болж. Тэр соёлын яамыг авч явна гэдэг бол том бэрхтээ юм шиг байна. Лувсанвандангүй аргатай ухаантай эрдэнэтэй тулдаал тэр хэдэн жил тиссэн байх л гэж би зүгээр одоо боддог. Энэ хүн бол тэр 70-аад оны дунд үед бол соёлын гол хөтлөгч хүн байжээ гэж ингэж ухаарч авч байснаа бол би мэддэг. Лувсанвандангүйг соёлын сайдын үүрэг гүйцэтгэж байх болоод шинжлэх ухааны академид ажиллаж байх үеийн урлаг соёлын явц их төвхтэй. Одоо төрийн концерт хийхэд бол заавал зөвлөлтийн найруулагч болж авчирна. Тэрний үгээр явна. Тэгэхээр энд чинь нөгөө үндэсний урлаг гэж юм чинь одоо хэцүү байдалтай. Тэгэхээр энийг бидэнд одоо тэр Оросын перестройк хүртэл гэхүү 84 он хүртэл гал алдчихгүй яаж ийгээд нэг юм ухаанаар зохицуулахад бол Лувсанванданыг би ер нь тун их үүрэг гүйцэтгсэн гэж бодоод байгаа шүү. Төсвөө ирж батлуулахдаа мань хүн бол яагаад ийм зардал шаардлагатай болж байна уу? Ямар одоо бүтээл одоо тавих гэж чухал болоод байна уу? Гэдгээ нэлээд тийм үндэслэлтэй ярьдаг. Ийм хүн байсан. Энэ аргагүй юм хийх гэж байгаа хүн байна даа гэсэн
ийм хандлагаар одоо бид сангийн яамныхан ханддаг. За 73 74 үед бол сонгодог урлагийн бүтээлүүд нэлээд тавигдж байсан. Тэр бүтээлүүдээ хийх боломжийг хангаад ингээд өгсөн чинь ёстой их баярлж биний одоо зорьсон хэрэг бүтлээ. Тэр гэж их баярлаж сэтгэлийнхаа үгийг хэлж байсан юм аа. Соёлын яамны сайд хөтлөг дэвшиж ажиллахдаа бол хоёр өрөө байнаас ерөөсөө салаагүй шүү дээ. Нэг өрөөнд нь өөрсдөө нэг өрөөнд нь хүүхдүүд нь байсан болов уу гэж боддгийн. Бид олон удаа гэрээр нь орж шарвагчийн бэлдсэн амттай хоолоор дайлуулж исэн. Тэгээд тэр өрөөндөө өөрхий намаа шалнаас дэше өөртсөн. Тэгээд нэг жижиг ширээтэй тэнтэй сууж ажилладаг байсан. Монголын тэр тухайн үеийн тэр анхдагч Монголын одоо энэ соёл урлагийг яг дэлхийн түвшинд одоо хүргэж ажиллахад тэр баг бүрдүүлж үнэхээр том менежер хийсэн л дээ. Ардын дүүжгийн шуулгыг энэ зэрэгт нь гөрж ирсэн. Улсын филармон, тэгэл Баян Монгол шуулга, соёл эрдэнэ шуулга, тэгэл тэр олон цагаан кино урлаг, номын сангууд, музейнүүд анхны одоо гэл Ленин музейд чинь хөөцөлдөж шүү. Соёлын гадаад харилцаа тэр Японтой, Германтай, тэр Зүүн Европын Оростой язгуур урлагийн анхны наадмууд үндэсний үжилтэнгээрээ дуудуулан байж энэ бүгдийг босгож ирсэн байхгүй. 70-аад оны энэ агуу скетнүүдийнхаа энэ түүх бол үнэхээр Монголын энэ шин цагийн Монголыг бат бэх хөл дээр нь одоо босгож баталгаатай ирээдүгэн тогтоож өгсөн ийм гавьяа юм шүү. Тэгээ энийг одоо үнэхээр олон түмэнд сайн судалж хүргээсэй л гэж миний хувьд маш хүсдэг. Замлин хорвоо байгаа цагт зам байлгүй яах вэ? Зон олон байсан цагт ховь заяа байлгүй яах вэ? Сономын Лувсанвандан. Бано Лувсанвандан сонсож байна. Хатад бүжгийг минь феодлын социалист урлагт харшгэ тоглолтоос хасах гээд байна. Яах вэ Лувсанвандан? Сэвчд минь нэрийг нь охид гээд өөрчилчих. Цаадуулч нь анзаарахгүй байх. Тэр сайхан бүжгийг хасч болохгүй шүү. Монгол бүжиг бол маш уран яруу, уян налархай, утга санаа төгөлдөр, өнгө намб гоё, царг хүрээ их, цаглашгүй баян, тансаг хөдөлгөөнтэй урлаг гэж уулга алдсан Лувсанвандан ингэж зөвлөхгүй бол өөр хэн ингэж хэлэх вүлээ? Уртын дуу бол Монголын сонгодог хөгжмийн боловсронгүй хэлбэр мөн хэмээн цохон тэмдэглэж байсан Лувсанвандан хатуу цагийн буулганд автан бүдгэрч байсан уртын дууны төрөлдөж сэтгэл тавин ажиллаж байсан нь түүхэн үнэн билээ. 1975 онд Лувсанвандан нам төрийн удирдагч нар соёлын яамны сайдын үүрэг гүйцэтгэгчээс чөлөөлж чадсан ч соёлын зүтгэлтэн эрдэмтэн гэгэрүүлэгчээс нь чөлөөлж хэрхэн чадах вүлээ. Тэрээр шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнд урлаг судлалын тасаг шинээр байгуулан толгойлж ажиллалаа. Энэ байгууллага хожим нь соёл урлагийн хүрээлэн, соёл урлагийн их сургуулийн гал голомт болсон юм. Лувсанвандан гэдэг хүний нэр соёлын яамтай, соёл судлалтай үргэлж хамт ол байсан. Соёлын яамны сайд хүн ийм л байдаг байлуу гэмээр тийм их цэвэрхэн сайхан боловсон тийм дүрээрээ бол бидний сэтгэл зүрхэнд мөнхөрч үлдсэн байна. Тэгээд Лувсанвандан бол хоёр гол зүйлийг бол авч явсан гэж бид нар бол ойлгодог. Нэг нь бол мэдээж хэрэг нь бол соёл урлаг судлалыг хөгжүүлэхэд энэ хүний үндэслэн байгуулсан энэ хүрээлэн хийж бүтээж исэн ажлууд бол үнэхээр тийм том чухал үүрэгтэй. Хоёрдугаарт нь бол энэ гоо зүй гэдэг энэ ойлголтыг төлөвшүүлэх. Энийг одоо орчин цагийн Монголын нийгмийн ажил амьдрал, энэ залуучуудын хөгжил суртахуунтай холбоход бол асар их үүрэг гүйцэтгсэн. Лувсанвандан сайд байх үеэсээ энэ Монгол улсад урлаг судлалыг хөгжүүлэх зайлшгүй шаардлагатай гэж үзсэн учраас шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн дэргэд урлагийн сектор гэдгийг байгуулж дандаа урлагийн мэрэгжлийн одоо хүмүүсийг авч ажиллуулсан байдаг. Урлаг судлаач юу байдیں۔ Бүү мэд. Юу ч мэдэхгүй 5 хүүхэдтэй Лувсанвандан багш энэ секторыг байгуулж байсан. Би
Лувsanvandan багшийн удирдлагын дор 15 жил ажилласан. Луу багшийн 5 зэрэг өдөр шөнөгүй ажиллана. Бор машин өдөр шөнөгүй тачигна. Тэр үчиг ямар компьютер байсан биш гэх нэг бичих машин. Их том үйлсүүд бүтээснээр нь ярих хэрэгтэй. Аргачлгүй юм тэр ард нь Эренчингаа, Дандинсрунгаа гэх тэр том эрдэмтэд зөвлөж ажиллаж байсан. Ер нь тэр 30-аад оны хэлмэтчсэн, илгээр мөлчсөн соёлын өвийг судалж гаргах тухай асуудал нэн чухал асуудал гэдгийг тэд нэр бодож хэлцэхөөлөн хүрээлэн дээр байгуулсан байдаг. Манай урлаг судлалын анхны эрдэмтдийг гардан хүмүүжүүлж гаргасан хүн баг. Одоо энд энэ биш багшаас ахгуулаад киноны ч хүмбий орчин цагийн соёл урлаг судлалын ерөнхий чиглэлийг бол суурийн тавьж өгсөн. Лувsanvandan Монгол улсын их сургуульд утга зохиолын тэнхэн байгуулж, эрхлэгчээр нь хавсран ажиллаж, тухайн үеийн бүхий л их дээд сургуульд лекц уншиж байсан багш сурган хүмүүжүүлэгч байлаа. Монгол улсын их сургуульд суралцж байхад 1962 онд манай ангид шинээр нэг хичээл орох болсон. Энэ бол Монголын их дээд сургуулиудад анх удаа орж байгаа гоо зүйн хичээл байсан. Эрдмийн зэрэг хамгаалаад ирсэн Luvsanvandan гэдэг хүн одоо заана гэж. Тэгээд тэр багшийн одоо гоо зүйн лекцийг анх сонссон хүний нэгэ. 1981 онд энэ Монголын утга зохиолын тэнхимийг одоо эрхлэгч хэн байж болох вэ гэж дарга нар хоорондоо ярилцаад тухайн үед Шинэ ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн урлаг судлалын секторын эрхлэгчээр ажиллаж исэн Шинэ ухааны доктор Сонмын Luvsanvandan гэдэг хүнийг ажилуулъя гэж шийдвэр гаргасан юм билээ. Бидний их сургууль байхад Luvsanvandan багш орчин үеийн уран зохиолын лекц уншдаг байсан. Luvsanvandan багш бол тийм уран илтгэгч хүн. Өөрөө зохиолын тухай юм уу, нэг үйл явдлын тухай ярил тэрийг одоо тийм хитгэл хүнэмжлэлтэй их амьд их жишээ нотлохотой заадаг. Өөрийнхөө хичээл жишээлбэл гадны бас оюун гайд нэр гэсэн том хүмүүсийг авч ирж ярилцлага маягтай хичээл болгож заадаг. Luvsanvandan хэл зохиолын хүрээлэнд хамт ажиллаж байх үедээ бас Монгол судлалын холбоог үүсгэн байгуулсан хүний нэг. Тэр үед холбооны дарга нь бол одоо ширэн дуугаа мэлээ гол оролтой байсан биш. Латиморгоо, Хозовагоо гэх мэтийн гадны эрдэмтдийг тэр үйлчлэх гишүүнээр сонгож Luvsanvandan ерөнхий нарийн бичгийн дарга гэдэг альбом тушаалыг хасж ирсэн. Luvsanvandan олон улсын монголч эрдэмтдийн байнгын хороог 17 жил толгойлон ажиллаж, олон улсын монгол судлалын төвийг эх орондоо авчирч, олон улсын монгол судлалын холбоог үүсгэн санаачлагчдын нэг болсон юм. Капиталист, социалист хоёр лагер гэж юм болж хувирчаад хоорондоо маш их үзэл сурталын хувьд дайсагдаг ийм цаг үед хөрөнгөтний гэж нэрлэжсэн тэр өрнөдийн орны эрдэмтдийг энэ судалгаанд татан оруулж 5 жил тутам зохион байгуулдаг монголч эрдэмтний олон улсын их хурлд одоо эрүүлж оролцуулах гээд энэ бүх нэлээд төвөгтэй гэмээр ажлыг бас чадварлагаар зохион байгуулж амжилттай хурдуулж байсан. Сэтгэлд орсон өргөс зүрхэнд хатгадаг юм. Зүрхэнд хавсан өргөс аминд шивдэг юм. Сонмын Luvsanvandan. Хүнд амьдрах олон аргагүй. Зарим хүн цагаан цааснаа бүтээл тойрвож байхад, зарим нэг нь матаас бичиж амьдрч байх жишээтэй. Luvsanvandan хуучныг хамгаалагч, үндэсний үзэлтэн гэж цоллож, матаачдын сүрэг түүний бүтээсэн бүхнээс улс төрийн алдаа хайж байсныг зухас дурдан үл дэлгэрүүлэн орхив. Хэл зохиолын хүрээлэнд 16 жил болоод бие даасан хүрээлэн байгуулгаад хүрээлэнгийн захирлаараа багш очсон. Соёл урлаг судлалыг цогцоор нь судлах зайлшгүй шаардлага байна гэж ингэж үзсэн учраас соёл урлаг судлалын хүрээлэн байгуулах санаачлагыг гаргаж 4 удаа санал бичиг бол явуулсан байдаг.
Энэ санал бичгийн үр дүнд 1989 онд сайд нарын зөвлөлийн 220 дугаар тогтоолоор соёл урлаг судлалын хүрээлэн анх байгуулагдсан байна. Лувсанвандан багш юу хийсэн бэ гэвэл шинжлэх ухаанд соёл урлаг судлал гэдэг ийм шинжлэх ухааны харьцангуй бий даасан залуу салбарыг үүсгэх анхны том бодлогыг тодорхойлсон. За энэ томоохон шинжлэх ухааны бодлого тодорхойлж шинжлэх ухааны судлаачдыг бэлтгэж бүтээл төрүүлэхэд бол Лувсанвандан багш маань өөрөө судалгааны багийг бүрдүүлж чадсан. Ийм бас амжилт байдгийн. Тэр баг тэр хамт олонны асаасан гал голомтыг бол бидний үеийнхэн авч яваад араасаа бас судлаачдыг, эрдэмтдийг бакалавр, мастер, докторийн төвшингийн соёл урлаг судлаачдыг хөгжүүлээд явж байгаа. Хэл бичгийн шинжлэх ухааны доктор, профессор, Монголын шинэ үеийн уран зохиол, урлаг соёл судлалын нэрд гарсан том эрдэмтэн, Монголд гоо зүүн шинжлэх ухааныг хөгжүүлэх их суурийг тавьсан гоо зүүн онолч судлаач, олон улсын Монгол судлалыг эх орондоо хөгжүүлэхэд санаачлаг зүтгэлээ гарган ажилласан Монгол судлалын нэрт эрдэмтэн байлаа гэж Лувсанвандангийн шавь доктор бэлэг сайхан зохон тэмдэглэсэн нь бий. Ах トゥ гримийн дээж сүлгэр зэрэг олон зохиолыг их хэлнээ буулгасан орчуулагч байлаа. Сумья Баатрын хамт Монгол хэлний ойролцоо үгийн товчтол зохион хэвлүүлсэн нь өдгөөж үн цэний алдаагүй эрэлттэй номын нэг байсаар байна. 90-ад оны ихээр Монголын зохиолчдын эвлэлийн ээлж цус чуулганыг удирдах хийлгсэн, нээд үг хэлсэн. Энэ үеэр нь ойрхон дотн харж бас үг сургаалын сонсож явсан юм учиртай. Ер нь бол сэхэдний хувьд нийгмийнхаа тэр зөрчил юмыг их олж харж ийсэн. Ардчлалын үр хөврөлийн тухай бас тухайн үедээ хэлж ярьж байсан ийм л хүн. Тийм учраас нийгэмтэйгээ зөрчилдөж байсан гэж ингэж бас үеийнхэн нь хэлдэг. Бидэнд ч бас тийм чиг хандлага бол илэрхий харагддаг байсан. Уран бүтээлд нь тэр санаа бодлон туссан байдаг. Шүлгэнүүд дотор нэг сонин шүлэг байдаг. Богинохон шүлгэнүүд дотор тийм босромог нийгмийг бол хүлээн зөвшөөрөхгүй байгаагаан илэрхийлсэн ийм сэжмүүд байдаг. Хун голын дохойд өнчин хүн холын аянд өнжин завдан намрын хүүтэн шамраг өд ноолуурыг нэвтэлж сэтгэлийн хагцал зовлон үр зүрхийг хайрна. Дулаан орноо мөрөөдөж бүлээн илгэн твтээх цагийн учрал бүрдэх агшин мөчийг мөрөөднө гэж. Тэр хатуу үед социализм үед хэнийг чойномыг шоронд хорж байхад чойномын үзэл санаа тэр бичдэг зүйл дээр нь шинжээчээр орж ажилласан байдаг. Тэгээд чойном тэр халдаагаагүй байсан. Чойномыг өмөрч байгаа чиг хандлага дээр бат зогсож чадчихсан. Угтай мурган, үндэстэй юм үржин. Сономын Лувсанвандан. Зүудлээ уртгар намайг зовоо хэлэх үгийг мэн багдуулж 1990 он шин цаг ирж нийгмийн өөрчлөлтийг Лувсанвандан талархан хүлээж авсан юм. Тиймээс эрдэмтэн нөхдийн хамт сэргэн мандлын намыг үүсгэн байгуулж байсан юм. Сэргэн мандлын намын төв хэвлэл тэнгэр сониныг санаачлан гаргагч динийг байсан бөгөөд энэ сонин нэг хэсэгтээ хурц дайчин өгүүлэлгүүдээр олонний анхаарлыг татж байсан юм. Сонмын Лувсанвандан 1955 онд даваа цэрэнгийн шарвтай гэр бүл болж саран гэрэл, наран гэрэл, болд, оюун гэрэл, отхон гэрэл, болд хуйг нарын 6 хүүхэд төрүүлж өсгөжээ. Аав ээж болсон хүний бие сэтгэл, оюун санааны үргэлжил нь хүүхдүүд байдаг. Өөрийн хүүхдүүдийг Монголын шинэ нийгмийн түүчээ, шинийг санаачлагч, хэрэгжүүлэгч, бүтээгчд болгон өсгсөн нь үнэн билээ. Хүнийг бас ямар хүн бий болгож хэнийг төрүүлж өсгөх гэдгээр нь бас үнэлж цэгнэдэг ийм учир жанцсан бий. Лувсанвандангийн хүүхдүүд бол Монголынхон аль салбарт бас өөрийн хувь нэмрээ оруулж байгаа ийм хүүхдүүд гэж боддог. Орой бид нарыг унтахад бол ингээл ажиллаа хийгээд сууж идэг. Өглөө босоод харахад бас ажиллаа хийгээд байж идэг. Би тэгэл боддог байсан ба. Аав ер нь унтдаг юм болов уу, үгүй юм болов уу? Тэр нь байнга л ерөөсөө ажиллаа хийгээстэй. Ийм хүн байсан. За бид нэр аав ээжээсээ бол зургуулаа. За хамгийн том нь би. Бид хэд ер нь 5 нь бол хувийн секторт ажилладаг. Нэг нь манай болд ганцаархан өнөөдөр бол улсад ажиллаж байна. Та хоёр бизнес хийхээр шийджээ. Тийм ээ аваа. Би
Гурван зүйлэл захий. Нэгдүгээрт арх тамхи элдв хороор битгий хөөцөлд. Заава. Хоёрдугаарт газар шороо сэндийлж олсон мөнгөнөөс хол яв. Ойлголоо аваа. Гуравдугаарт ард олныхоо оюун санааг үргэлж дэмжинэ гэж бодож бизнес хийгээрэй. Үргэлж санаж явнаа. Бодин хар усан төрсөн хүү бодлоо ажил болгож тэр бүхнээ эх орондоо зориулж иржээ. Бодин борд толгодын дунд төрсөн хүү бүтэн Монголын хүү болон өсжээ. Лувсанвандангийн амьдарсан 60 жил сурч мэдсэн, хамгаалан хөгжүүлсэн, санаачлан бүтээсэн он жилүүд байлаа. Бүтээгч, бүтээлч хүний амьдрал мөнгө хүргэлжилдэг ажээ. Монгол улсын засгийн газар 2005 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 153 дугаар тоо тогтоолоор Баян-Хонгор аймгийн хөгжим драмын театрыг төр нийгмийн зүтгэлтэн, нэрт эрдэмтэн, сонмын Лувсанвандангийн нэрмжит болгох шийдвэрийг гарган түүний дурсгалыг мөнхөрчүүлсэн байдаг үлээ. 2020 он Монгол улс Улаанбаатар хот. Үр хүүхдүүд нь түүний нэрмжит Лувсанвандан санг үүсгэн байгуулж, эрдмийн их ажлыг нь эмхлэн батилж, гоо зүүн дээд шагналыг эрхэм уран бүтээлчдэд хүртээсээр байна. Баян түмниймэн хүсэл мөрөөдлөн зүйтэй хүн уралдсан нь бус, түүхтэй хүн өрсөлдөж байгаа юм. Хоромтой хүн хөөцөлдсөн нь бус, хорвоод бүтээх үйлстэй тэмүүлж байгаа юм. Сонмын Лувсанвандан. Асар их одоо суу бэлэгтэй оюун санааны эрчимтэй энэ хүн бол энэ гоо зүүн галбарн ингээд өн мөнгөд үргэлжилдэг юм байна. Үргэлжлэх үнцнийг хүүхдүүд нь зөв аваад явж байгаа. Асар их бахархаж байгаа. Богдуулшгийн том бараа юм аа гэж. Оюун санааны богдуул юм аа л гэж би Лувсанвандан гоо дотор байнга өмчүүлдэг явдаг юм хөө. Өчигдөр бол маш хэрэгтэй юм байна л гэж бид нар ойлгож байгаа шүү дээ. Тийм учраас Лувсанвандан гоо өчигдөр гэхээс илүүтэй өнөөдөр ухаан санааных нь тавьсан үндсэн чиглэлнүүд маргааш хүртэл бидэнд байгаа л гэж ингэж бид гарч байгаа юм шүү дээ. Хүний гараар бүтээгүй хөшөө дурсгалаа босхов би. Хөшөө тийш очих ардын зам нь хөсрөв сургаж балрахгүй. Орсын их найрагч Пушкины бардамхан шүлгиймөр санаанд буугаад байна. Лувсанвандангийн төрсөн дөрвөн дүү, Пагам, Цэдэв хүүхэн, Галтмаа, Бямба нар нь өнөөдөр үр ачаа тойруулан энх тунх амьдарч байна. Амьдралын сайхны тухайд уулсаар, туйрвсаар ирсэн Лувсанвандангийн амьдрал өөрөө олон салаа саглагар мөчөртэй үржил шимтэй мод юм гэж сэтгэлд төсөөлөгдсөөр байна. Монголын ирээдүйг шийдэх ганцхан зам бол өнөөдөр юу байна вэ гэхээр хүний ухаан, хүний авиа технологи энэ гурван байна. Энийний хойноос бид тэмцэх хэрэгтэй. Энд ямар нэгэн өөр төрлийн олон жижиг сажиг юм ярьж болохгүй. Энэ гурав байгаа цагт, энэ гурвыг өргөж байгаа цагт бол Монгол орны сэргэн мандлын тухай, Монгол үндэстний хөгжлийн ирээдүйн тухай энэ асуудлыг бол бүрэн шийдэх тийм суур үндэс тавигдана гэж одоо ойлгож байна. Хосгүй тал шигэ тэнүүхээ хонгорын тахал нохотан ертөнцийн магна шиг цэлэгэ.
Та бүхэнд Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүлж байна. Дэлхийн нийтийг цочроогоод байгаа COVID-19 цар тахлын үед хаахрамжгүй байдлаас эсвэл монголчлох сэтгэлгээгээр асуудалд хандаж алдаа гаргахгүй байхыг дахин сэрэмжлүүлье. Энэ хүнд цаг үед дэлхийн улсууд бие биедээ тусалж хамтдаа бүхнийг даван туулахын төлөө явж байна. Америк нэгдсэн улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Майкл С. Кличенский цар тахлын үедх манай хоёр орны эрүүл мэнд эдийн засгийн хамтын ажиллагааны талаар ингэж ярьж байна. Sanbetskano, Nemek Michael Kocheski Gidek, be American Ilchin said, and let me now switch to English and welcome you to my home office, because like so many people in Mongolia and at our embassy, I'm practicing social distancing and working from home today. Although I'm not able to meet you in person during these difficult times, I did want to let you know that our important diplomatic work with our strategic partner Mongolia and in support of American citizens, of course, is still moving ahead. But first, I want to take a moment to express my sincere thanks for healthcare workers and officials in Mongolia and in the United States who are working on the front lines and working tirelessly to help bring an end to this pandemic and help support our communities. We must all do what we can to support them, of course, and help flatten the curve. Serving American citizens in Mongolia really is our highest priority, and our consular section at the embassy has been working very, very hard to provide assistance and information to American citizens. The embassy is open for American citizens, so please see our website to contact us. I strongly encourage American citizens in Mongolia who haven't already done so to register with STEP, which is the Smart Traveler Enrollment Program. This allows you to receive important information about health and safety from us, and to help us contact you in case we have to in an emergency. I also urge everyone to depend on reliable, accurate sources of information. We have created a dedicated coronavirus webpage, which includes links to official information in both Mongolian and in English. So my government, the government of the United States, is very, very proud to provide support for Mongolia's healthcare system during this pandemic. The U.S. has provided $1.2 million to help Mongolia fight coronavirus, but that is really just the latest contribution we've made to Mongolia's healthcare system. Since Mongolia chose this path of democracy that we're very proud of, the United States has provided over $67 million in assistance to help build Mongolia's health system. So what does that mean in practice? We helped develop the influenza lab at the NCCD. Our Millennium Challenge Corporation's first compact enhanced Mongolia's capacity to prevent and diagnose and treat non-communicable diseases and injuries. We provide annual humanitarian assistance and disaster preparedness equipment, training, and joint exercises for Mongolia's first responders. We have donated state-of-the-art, fully equipped military field hospitals, and we've offered many Fulbright scholarships and exchange programs to help educate Mongolian healthcare practitioners. I can't, of course, forget to mention our Peace Corps volunteers. We're very proud of them too. And they have been offering health education in rural areas across Mongolia in the long time that they've been here. We know that families in Mongolia and in the United States are suffering. Businesses are closing, unemployment is rising. In order to help support Mongolia's economy, the U.S. government, through the USAID, U.S. Agency for International Development, recently provided 41.3 billion tugruk for a project called the Business Excellence for Sustainability and Transparency Program, or BEST. This program will help small and medium-sized enterprises succeed by helping them get access to capital and, equally important, to training on running sustainable businesses. So if you have a small or medium-sized business and you'd like to learn more about how we can help you through this program, please see Development Solutions or take a look at our website. We're also supporting Mongolian families with the Child Protection Compact. This historic partnership will strengthen the efforts of the Mongolian government, law enforcement, and prosecutors and NGOs to protect children and fight the scourge of child trafficking.
I know that many of our staff at the embassy and Mongolians really everywhere are working from home while caring for and educating their children. We know that's sometimes challenging. Unfortunately, our American corners, the libraries, the outreach programs that we've had, they're closed. But we're trying to bring you free American cultural and educational programs, bring them to your living room online. We call it Amerikt Gerese, and we hope you find interesting and fun ways to pass the time and practice some English. You'll find concerts, museum tours, poetry, even virtual dance parties. There's so much of that, and it's really interesting. And we have some pretty cool surprises coming up too, so stay tuned, please. Thank you for joining me at home for this brief talk today. I really look forward to meeting you in person when we finally can. But in the meantime, please listen to Mongolia's healthcare authorities. Please practice social distancing, wash your hands, and let me know how you're doing in the comments below. As your friend and third neighbor, you can count on the US government and our embassy to do our part. If we all take care of each other, we will get through this together. Bayatla, thank you. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com COVID-19 өвчнийг үүсгэгч вирусын халдварыг яаж тархаж байна вэ? Эрдэмтэд COVID-19 өвчнийг үүсгэгч SARS коронавирус 2 нэртэй вирусын халдвар агаар төслийн замаар дамждаг буюу халдвартай хүний ярих, ханиах, найдах үед вирус шүлсний төсөл тогтойлогдсон цацагдж тархаж байна гэж мэдээлж байна. Халдвар тарж болох зайн хувьд уг вирус нь улаан бурхан сүрье зэргийн өвчин үүсгэгчийг бодвол бага зайд буюу халдвар тарах байдал арай бага байна. Харин манай улсад өндөр танхалттай хепатитын B, C, D вирус гэх мэт халдвартай цус зэргээр арьс, цавс гэмтэж байж халдвар тардаг өвчнийг бодвол халдвар тарахтаа амархан юм аа. Халдвар авсан хүн хэдэн хүнд халдвар тарааж байгаагаар халдвар хэр эрчимтэй тарахыг тооцоолдог. Энэ шинэ халдварын тухайд бүх мэдээлэл тийм ч тодорхой биш боловч эрдэмтэд уг халдвар авсан хүн дунджаар 2.6 хүнд халдвар тарааж байж болохыг мэргэжлийн сэтгүүлүүдэд дурджээ. Улирлын томоо авсан хүн дунджаар 1.3 хүнд халдвар тараадаг байна. Хэрвээ 5 хүн COVID-19-ийг үүсгэдэг SARS коронавирус 2-ын халдварыг авсан 5 хүн улирлын томоотой эхлээд халдвар нь цааш 5 үеийг харсан гэж тооцож үзвэл COVID-19 өвчнийг үүсгэгч SARS коронавирус 2 вирусын халдвар эхний 5 хүнд 13 хүнд халдвар тарах боломжтой буюу халдвартай хүний тоо нийтдээ 18 болно. Харин дараагийн үед халдвартай хүний тоо 52, дөрөв дэх үед энэ тоо 140 хүрэх ба тавд дахь үед нийт халдвартай хүний тоо 368 хүрэх боломжтой юм а. Харин улирлын томооны үед халдвар эхний 5 хүн 7 хүнд халдвар тарах боломжтой буюу халдвартай хүний тоо нийтдээ 12 болно. Дараагийн үед уг тоо 20, дөрөв дэх үед халдвартай хүний тоо 31 хүрэх ба тавд дахь үед нийт халдвартай хүний тоо 45 хүрэх боломжтой. Улирлын томоо 45 SARS коронавирус 2 вирусын халдвартай хүн. Нийт 5 үеийн дараа уг халдвартай хүний тоо 8 дахин их байж болох юм а. Эдгээр тоо бодит байдал дээр тухайн тохиолдлуудад өөр өөр байж болно. Халдвар авсан нэг хүн ажил байдлын улмаас олон хүнтэй уулзах, ойрхон харьцаж тараад олон хүнд тарах тохиолдол байхад өөр нэг хүн хиндэж тарахгүй байж бас болно. Тухайлбал хэвлэлээр гарч буй өмнөд Солонгост өвчлөн 31 маш олон хүнд халдвар тараасан явдал юм а.
Сайн байцгаана уу? Та бүхэнд Монгол улсад оршин суух зөвшөөрлийн талаар товч мэдээллийг хүргэе. Оршин суух зөвшөөрөл гэж Монгол улсад 90 хоногоос дээш хугацаагаар албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд олгох зөвшөөрлийг хэлнэ. Гадаадын иргэн нь Монгол улсад оршин суух зорилгот нийцсэн визийг гадаадын иргэн харьяатын газраас урьдчилан хүсэх бөгөөд визийн зөвшөөрөл олгогдсны үндсэн дээр Монгол улсаас хилийн чандад суугаад дипломат төлөөлөгчийн газар болон консулын газраас авна. Харин Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар болон консулын газар байхгүй улсаас ирж буй гадаадын иргэн нь хилийн бомт дээрээс авна. Тухайн визээр Монгол улсын хилээр нэвтэрснээс хойш ажлын 7 хоногийн дотор бүртгүүлж, календарын 21 хоногийн дотор тухайн зорилгод нийцсэн оршин суух зөвшөөрөл хүснэ. Монгол улсад хувийн иргээр оршин суух зөвшөөрлийг дараах хэлбэрээр олгоно. Үүнд гэр бүлийн шалтгаанаар, цагаачлахаар, хөрөнгө оруулагчаар, хөдөлмөр эрхлэгчээр суралцах, мэрэгжил дэвшлүүлэх, эрдэм шинжилгээний судалгааны ажил хийх болон хувийн бусад зорилгоор олгоно. Та хувийн иргээр оршин суух зөвшөөрөл хүсэх бол бичиг баримтны бүрдэл нь оршин суух хэлбэрээс хамааран өөр байдаг тул манай байгууллагын мэдээллийн лавлах болох 1800 1882 утаснаас тодруулна. Хэрв та худал мэдүүлэг өгсөн, холбогдох хуульд заасан виз, бүртгэл, оршин суух зөвшөөрлийн журмыг 2 буюу түүнээс дээш удаа зөрчсөн. Виз эрх бүхий байгууллагаас олгодог альва зөвшөөрөл бичиг баримтыг засварлсан, хуурамчаар үйлдсэн, бүрдүүлсэн зэрэг байдлаар хууль зөрчсөн тохиолдолд оршин суух зөвшөөрөл олгох болон сунхаас татгалзах үндэслэл болно гэдгийг анхаарна уу? Анхаарал тавьсанд баярлалаа. Үүгээр манай нэвтрүүлгийг өндөрлөж байна. Та бүхэнд амжилт, бүтээл, эргүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.